За, сайн байцгаана уу? За, одоо унтсан цаа дэлбэрчихэж. Бид хоёр өнөөдөр хааш явах гэж байгаа лээ? Ховд явнаа. 1700 км явах гэж байна. Одоо өглөөний 7 цаг болж байна. Бид хоёр гараад ирсэн. Яа Үу, тийм шин. Манд өгөөч тэр тийш яа буян унтчих. Бид хоёр явахаас өмнө тоглоомын талбай дээр нэг тоглолцоод явъя гэж бодоод гэрээс гарна гэж бодоод тэгээд тэр сэнсэрдэг юм дээр сэнсрэхээр аймар дотор муухайраад байдаг болохоор зүгээр шууд юунд савлуур дээр сууя гэж байж байна. Түмэндээ зориулаад нэг савлаад үзүүлчих. Ийм бүр жоохон хүүхдүүдийн суудаг бүр ийм юм дээр суучаад савлаад ах юм. Бүхэл бүтэн том хүмүүсийн юм байсаар адил. Зөгийн шиг хачин зөгийн шиг бөгс мөксөнд багтаад орсон. Яа. Яа, ингээд түлхэж өгөөс. Түлхэж. Түлхэж л шин. Давраа юм байна. Хачин жоохон хүүхдийн юм дээр суучаад. Өглөө ингээд тоглоомын талбай дээр хэн ч байхгүй бид хоёр л байна. Би тэрэн дээр сэнсэрмээр. Солиорчихсон юм байна гэж бодож байгаа хэрэг хүмүүс анхаараар. Бид хоёр бүр авч явах юмнуудаа бүгдийг тэнд хаячихсан за. Өөрөө боо. Өөрөө зогсоо. Энэ нэг онгоц дандаа ингэ яваал идэв юу юм гээд. Өөрөө босоо. Чи өөрөө гар суугаас. Чадахгүй байна. Хоёр явчаад ирье. 5 хоног явчаад ирье. Тэн цаанаас мад ирчин. Элсэн тэр ирсэн. Манай зарцаанаас айдаг дүүтэй явж байгаа. Уруулан өмсөж баригдсан шүү дээ. За, одоо энэ элсэн тасархай элсэн дээр хөл нүцгэн гүйндэ. Нэг хүн кроксоо хаясан байна гэх. Ирж аваарай. Элсэн тасархай энд шүү. Краб би авч гисэн хүн дүүнэ наа. Сон гэж юу вэ? 21 настай хүн надаас хов. За, жоох зат. Би угаасаа ийм хол хөдөө явж байгаагүй юм чи яах юм. Одоо энийг 21 нас хүрчээд хамгийн хол хөдөө явж байгаа. Лагарш. Одоо Ховд явж үзнэ нэ. Одоо Ховд явж үзэхээр Миний ч гэсэн хамгийн хол явж байгаа. Минийх болохоор Баян өлгий. Баруун хамгийн хамгийн захих шүү дээ. Баруун хэр хэлсэн гарах уу? Ой. Баруун. Энэ ингээ бичлэгэн дээр намхан гарч байгаа ч гэсэн яг амьдрал дээр аймар өндөр байгаа байхгүй юу? За, зөндөө өнгөрчлөө, зөндөө тоглолоо. Одоо хоолоо идэхээр явж байна. Шинэ лугаа марш явж байна. За, ингээд 4 12 хүрч ирсэн. Тэнцэн ч өөр өөр. Тэгээ би энд хотод ирсэн шиг харагдчих. Харин за, яг унтаж байгаа босож ирсэн чинь тэр алсын харагч аймар хотынх шиг харагдлаа. Тэний ингээд хүмүүс байна. Болгондоо дандаа жүүрээр ордог. Өрөө зуршилтай шүү. Энд юм боос юмнууд байна. Тэгээд манай дүү улаан хилэнгээс аваад манай хоёр эндээс авахар боллоо. Тэгээд манай одоо машин руугаа явж яаж яа хөдөө зөксөн. Зон явахаар тэгж байгаа шүү дээ. Жүүрээр чи пицца зардаг. Харин тийм эдний жүүрээр Харин тэгж энэ аймар бүрхэг байна. Эдний парк дээр тоглож үзэх үү аймар гоё. Харин тийм ээ. Гэтэ тоглох болоо хотлоо талаа суусан. Тэгээд энэс суусан чинь манай дүү Эмэгтэй хүүхэд эмэгтэй хүүхэд маш тоо. Эмэгтэй нь ингээ суусан. Эрэгтэй нь ингээ. Би тэгэхэд одоо энэ чинь. Угаасаа өсдөг шүү дээ. Тэгвэл би тэр ийш тийшээ тарж марж алга болохгүй юу? Үгүй. Гуталтай юм зүзүүлэг шүү дээ. Тийм үү? Тийм. Ямар хамаатай. За, одоо ингээд майхан дотор ороод ирсэн мешокнуудаа ингэж ингээд аскараар оруулаад тавьж. Гэлц ор хөөе. Гадаа уг нь аймар гоё од харагдаад, тэгээ солирын бараа үзье гэсэн чинь бид гурав гарсангүй. Хэмжээ бүр юм кермат юм. Тэгээд мешокноос бол зодоо өсч. Үгүй. Энэ битгий битгий. Тусаарай. Яг галзуу юм шиг юм орож байгаа юм шиг харагдчих. What the fuck? Өчиг чиг. За, ингээд хэсэг зодолдож ноцолдсоны эцэст сайхан амарцгаагаад маргааш өглөө нь болсон байт юм аа. Үргэлжлүүлээд үзэцгээе. Би тэд Баян-Хонгорт Тэгчээндээ ирсэн. Би одоо морь байна. Морь онгоцч. Гоё яана. Энд хоёр нохой байгаа. Яг ирж байгаа зүгээрээ сайхан унаж мөлдөлтөө явна дөө. Одоо явах уу? Ирж байгаад морь гинэ. Одоо эмээллүүлээд унтсан ч болох юм байна дөө. Oh my gosh, миний нүдний шилэн дээр бүр 10 20 ялаа. За, гिचинг морь болж. Зида. Баж. Манай зүгээр. Хоёрт морь нэг гоё наа. Би одоо сандалтайгаа болохоор одоохондоо унтахгүй буцаж ирээд пүүзээ өмсөд унтъя дөө. Хамгийн сүүлд татхан тэнгэр харахan дээр л ер нь. Завхан доо. Одоо ховд явна, тэгээд завхан явна. Аа, замаар говь алтаа дайрна. Тэгээд буцаад хүрээд ирнэ. Энэ морь элсэн чинь миний гар аймар юу болчих. Юу? Алтаралцсан аа. Энэ унагийг хар даа та нар. Өл хит. Говь алтай зай. Говь Алтайгийн зах сүү цагаан эдийн зах гэнэ. Ийм зах газар байна. Одоо аймар нартай байна. Нартай. Цэгэгийн өмд гутлын дэлгүүр гэж шít. Манай ээжтэй адилхан нэртэй юм байна. Жоохон сонирхолтой юм тий. Яаж орж ирдгийг нь олохгүй байсан чинь энэ голоор гараад ингэж явд юм билээ. 10 амсуул за астгаа юм нөө. Аймар гоё юм. Говь Алтайд хоол идэх газар хайгаад. Энэ Андууд гээд ресторан нь хамгийн дажгүй ресторан. Тэгээ аймар гүнзгийтэй харагдсан. Тэг хүмүүс магтаад байхаар нь орж үзэх гээд. Тэр энэ хоолны газар багатай байна тий. Тал нь малан гоё цэвэрхэн юм байна. Тэмтэй юм байна. Вау. Орж хоолоо сонгоод манай ах эгч түрүүлээд орчихсон байгаа. Тийш нь өрөөнүүд нь гэсэн өрөө. А, VIP юм уу? А, караокетэй юм хөө. Тийшээгээ. Айхуу гоё цэвэрхэн юм байна. Хоо, заал нь бүр. Вау, аргагүй л ресторан биш. Оо, загас сэлжээ. Ёстой гоё цэвэрхэн орчин үеийн ресторан биш үү. Дууны сонголт Монголд ёстой гоё юм байна. Morning Stretch. Хязгаар солонгос, Швейцар солонгос, Швейцар солонгос. Андууд нэрийн шүлгэн. Ээжи хамах дээр рамен. Карбонара паста шүү дээ. Бүрийн гол махтай. Маш 5 шиг нэг юм. Хүрэн жигнэсэн мах соустай бүрэн. Вау. Соустай бүрэн мах. Гахайн шарсан мах 19. BBQ сүмстэй гахайн царай. Үрч шарсан гахайн гол мах. Багцаа болоод идчих хоёлаа. Юу? Хари тэтгэвртэй Монгол багцын. Наашаа цаашаа авч үзэж үзэх үү? Эсвэл мантатай гахай Тийм хоол байгаа юм. Байж. Багцаа бол гээд. Багцаа бол зүгээр юм шүү. Такгалби 3-4. Пицца миццаа биш. Бургер сетэн пицца байна. Хавай пицца. Арай цэврээр орж үзье да. Я я. Хоол хийс гарсан. Намалгаа зүдэ өмстө. Диснейлендээс авсан гэдэг байгаа шүү. Чи тэр. Баяр зүгээр яавал одоо наах яах ч. Яг тэр нэг. Ийм малгай авлаа. Төгчөөний надаа. Ховдын Дэрвс суманд ирсэн байна. Тэгээд өнөөдөр хаана хонох вэ гэвэл гэрт хонох гэж байгаа. Гэрт хүрээсэлсэн. Тэгээд аймар гоё амтаар л. Хайрхнууд нь харагдаж байна. Гэхдээ баруун тал гэж ярьдаг юм биш тийм хайрхнаа. За бид хэдийн ирсэн газар тэнд парк харагдаж байна. Одоо тэр парк руу бид хэд явна. Тэгээд Oh my gosh, look at this. So beautiful. Парк харагдаа. Дуртай барай. Тэгээ хүүхдүүд бүр волейбол мэтэр тоглоод байна. Айгүй гоё парктай юм. Тэр хараа жижигхэн далайн дээр юм шиг. Жижигхэн далайн дээр юм шиг тийм ээ. За хэдүүлээ ямар ч гэсэн орцгол. Сая өстэй нэг өндөр хүчлийн шан дээр 90 илүү 2 хөөцөлдөж байгаа нэг илүү 90 92 Хоёр илээ. Хоёр илээ байсан байхгүй юу? жагаад Тоог нь цохиулаад ээжээ. Хүй тэр юу ягаа юм бэ? Энэ ягааныг үзлэх үү? Бид хоёр зүлэг төрөлөнд орж ирсэн. Тэр нь ардаа далайн дээр юм шиг санагдаж. Сүйтгэж өглөө. Далайн дээр Гинж минж биш тгүй. Гинж байна уу? Гинж байна. Энэ суух га мангартаад юм. Ой, болоо ой харуулсан. Энэ ажилчных нь юм л орж болж байна үстэй. Яах гэдэг вэ яг хаагаагүй. Энд дээр сууж болохгүйсэн бол. Оо тэйгөө. Ажиллахгүй ч гэсэн сууж болохгүй. 대박이다. 진짜. Би эдгээр шиг болж үзүүлэх үү? Одоо харж үзье. Адилхан байна. Юу юу? Хөдлөөд ирсэн юм уу? Гинж хүртэл шүү дээ. Вау. Oh my god. Ямар Та хоёр хүчээ тий. Тэр дэлгүүр ягаан өнгөтэй юм байна. Йой. What time? Хэдүүлээ яана андуурах тий. Хай байгаа. Facebook дээр яана Ховдын паркт хулгай нэвтэрчээ. Үгүй энэ одоо хийж ажиллах байгаа юм чи. Abandon идэл асууж дээ. Мм наа чи ямар вэ? Манай хотын парк чинь төмөр. Йой! Энээс идэх юм одоо ингэж. Хой хой хой. Ой, камер ажиллаж байна гэсэн шүү дээ. Энэ солиотой хүүхд нөгөө Instagram-ын челленж хийгээд байгаа юм. Oh my gosh, наа чи бүр нээлттэй нүү? Оо гайхалт. Үе. Би та хоёр хөдлөөдөх үү? Ороод ирээ, ороод ирээ. Оо за. Хөдөлж гэнэ үү? Ой, зогсооё. Чи зогсоо. Ямар амьтан юм бэ? Яагаад аа? Одоо тэр тэгэл тийш. Наадхан дээр чи аав ээж ярьж байсан шин. Үгүй тийш. Энэ ховдын шумуул аймар гэсэн үнэн үү? Тэр эргээд нь штэ. Арай эргээд. Оо. Ой, хүүхэд нас идэрч ийн хөөе. Арай. Child healing. Уцаа. Танаа ийшээ сууч. Ийшээ сууч. Энэ зүг. Би одоо шин камерамен юм. Тий. Танаа суучихаа. Санал мандал хийж. Чи тийшээсээ өргөлдөө. Би хамгийн сайн өргөж байгаа штэ. Яа. Дүүч. Ихо. Суугаад үзэлтэй. 아니 다 인터넷 거요. Би нөгөө ийшээ харч тэгээ та let me show you right now before I get fucked. Аа. Ховдод хөөе хөөе хөөе. Бороо тайван. Үгүй гүн чи гүнжээ хайдаг. Юу илээ гадаа. За одоо Гадаа эрэгтэй юм бэ гэж. Дотор л байгаа. Oh my gosh. Гадаа юм уу? Аа, боо эрвэх юм бэ. Аа! Наач. За. Влог маань урт болохоос сэргийлээд бичлэгүүдээ 1-3 part болгож оруулахар шийдлээ. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Бас баяртай.